Монгол хувьцат компани нь томоохон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх, зарилгын өрнгийг санхүүжүүлэх зорилгоор Монголд анхудаа 2.8 хүртэл хөргийн эрдэнэс тавналгаа бондыг гаргахаар зарласан. Энэхүү хөтөлбөрийн хүрээнд эхний үе шатыг 600 тэрбум төгрөгийн хэмжээтэйгээр 2021 оны 3-р сарын 30-ны өдөр арилжааг нээж, 2021 оны 4-р сарын 9-ний өдрийн 17 цагаар дасгалбуулгаж амжилттай зохион байгууллаа. Бүх бондын арилжаа санхүүжилтийн хөтөлбөрийн хүрээнд нийт 677.7 тэрбум төгрөгийн захиалгыг оролцогч талбуудаас эргүүлж төлөлгүй цорилтыг бүрэн хангасан байна. Арилжаанд 964 аж ахуйн нэгж байгууллага иргэд оролцож төгрөгийн 10% хүүтэй 336.6 тэрбум төгрөг, ам долларын 6.3-аас 6.8% хүртэл хүүтэй 119.7 сая ам долларын мөнгө хөрөнгийг татан нөлрүүлжээ. Эдгээр санхүүжилт нь Монгол Улсын олон зүйн иргэд аж ахуйн нэгж хэд хэдэн банкны санхүүжилтээр болсон багц санхүүжилт юм а. Энэ нь компани цаашдын өсөлт, Монгол Улсын хөгжил дэвшилт томоохон хөрөнгө мөнгөөрөө оруулна гэж үзэж байна. Арилжаа амжилттай явагдаж нийт 677.7 тэрбум төгрөгийн хөрөнгийг бид босголоо. ETT бонд болон санхүүжилтийн хөтөлбөрийн хүрээнд ам доллар төгрөгийн борлуулалтыг зохион байгуулсан. Ам долларын хувьд 6.8-аас 6.3% хүүтэйгээр 119.7 сая ам доллар босгосон бол төгрөгийн 10% тогтмол хүүтэйгээр 336.6 тэрбум төгрөгийн санхүүжилтийг бий болгож чадлаа. Ийхүү 2.5 сая иргэний хувьцааг эзэмшиж байгаа Эрдэнэс тавталгаа компани дотоодын зах зээлд амжилттай бонд гаргалаа. Инкснэр улс хангамж нүүрс баяжуулах үйлдвэр, төмөр зам зэрэг томоохон төсөл хөтөлбөрүүдэд санхүүжүүлэх боломж тоолж байна. Хаврын хуршилтын үед иргэдийн санаа